Сайн байцгаана уу хүмүүд ээ. Гагнуурын багш дорж оролдсон байна. Өнөөдрийн хичээлээр бид нэр Булангийн байрлалд катетыг хэрхэн бодох талаар үзнэ. Булангийн байрлалд катет бодох аргачлал. За хамгийн нэгдүгээрт бид нэр ойдлын зузаан олох шаардлагатай. Метал ойдлын зузаан. Метал ойдлын зузааныг олохын тулд А тэнцүү 0.7 үржих нь Т. А Т гэдэг нь бол металлын зузаан. Европ стандартаар Т үсгээр тэмдэглэнэ, олон улсын стандартаар S үсгээр тэмдэглэнэ. 0.7 тогтмолтой. За дараад нь катет олох арга. К тэнцүү А язгууртор 2 К катет. А ойдлын зузаан 2 тогтмолтой. Ойдлын өргөн болох арга дараагийн дугаарт нь С тэнцүү язгууртор А квадратыг нэмэх нь Б квадрат. С ойдлын өргөн А ба Б катет. За бид нар энэ жишээ бодлого бодож үзье. Жишээ нь Т гэдэг нь металлын зузаан 12 мм гэж өгөгдсөн байна. А тэнцүү 0.7 гүрчих нь 12. 8.4 мм ойдлын зузаан. К тэнцүү 8.4-ийг өгөрчих нь язгууртор 2 тэнцүү 11.87 мм катет гарч ирж байгаа. Энэ гарч ирсэн катетийг бид нар энэ томьёонд орлуулж үзье. 11.87 квадратыг нэмэх нь 11.87 квадратыг нэмээд язгууртаас гаргахад 16.78 мм гарч байна. За эндээс бид нар зурган дээр нэг метал, хоёр металлын хооронд нь булангийн байрлалд холбоход энэ хэсэг С буюу ойдлын зузаан гэж ярина. Катенуз гэж ярьж байгаа. А энэ хэсэг катет, катет. За энд бүр задлаад харах юм бол ойдлын 16.78 гэдэг мэн. Эндээс энэ хоорондох цай гэсэн үг. А катет гэдэг мэн энэ. Электродын голчийг сонгоо авах тухай. Гагнах металлын зузаан, түүний марк, эргэн засалтын хэлбэр, холболтын төрлөөс хамаарна. За нэгдүгээрт нь металлын зузаан 0.5-аас 1.5 мм байх үед электродын диаметр 1.5 2 мм диаметртэй электродыг хэрэглэнэ. Хоёрдугаарт нь 1.5-аас 3 мм зузаантай метал байх үед 2 буюу 3 мм диаметртэй электродыг хэрэглэнэ. За 3 дугаарт нь 3-аас 5 мм зузаантай метал байх үед 3 буюу 4 мм голчтой электродыг сонгож авна. 4 дугаарт нь металлын зузаан 6-аас 8 мм байх үед 4-өөс 5 мм голчтой электродыг сонгож авна. 5 дугаарт нь металлын зузаан 9-өөс 12 мм байх үед 4-өөс 6 мм голчтой электродыг сонгож авна. Гагналтын гүйдлийг сонгоо авах. Гагналтын гүйдлийг электродны голч ба гагналт хийх байрлалаас хамааруулан тогтооно. Доод байрлалд хэрэв гагнаж байгаа тохиолдолд энэ томыг ашиглана. I-г тэнцүү K гүрчгэндээ I-г гэдэг нь болохоор гагналтын гүйдэл. Ампер хэмжигд нь D гэдэг нь электродны диаметр. K нь коэффициент. Амперийг авах нь миллиметрээр хэмжигдэнэ. За коэффициентийн талаар электродны диаметрээс хамааруулсан коэффициентууд хэрэв электродны диаметр 1-2 мм байгаа тохиолдолд 25-аас 30 амперийг авах нь миллиметр гэсэн коэффициентийг ашиглана. Электродны диаметр 3-аас 4 мм байгаа үед 35-аас 40 гэсэн энэ коэффициентийг ашиглана. 5-аас 6 мм диаметртэй электрод ашиглаж байгаа үед 45-аас 60 амперийг авах нь миллиметр гэсэн коэффициентийг ашиглана. Хэрэв босоо байрлалд гагнаж байгаа тохиолдолд I-г тэнцүү 0.9-ийг үржих нь K үржих нь D гэсэн энэ томьёог ашиглана. За жишээ бодлогыг харъя. 0.9-ийг үржих нь 30 коэффициент, 30 гэдэг нь коэффициент, үржих нь 3 гэдэг нь электродны диаметр. За энд 81 ампер. 81 ампер. Таасны байрлалд гагнаж байгаа тохиолдолд 0.8 гэсэн тогтмолтой К-гаар үржүүлж мөн бас электродны диаметрээр үржүүлнэ. За энэ жишээ бодлого нь 0.8-ыг үржих нь 25, үржих нь 4, 80 ампер. 0.8 гэдэг нь тогтмолтой, 25 гэдэг нь коэффициент,
А 4 гэдэг маань электродны диаметр. Ингээд бид нэр 80 ампер гээд таасны байрлалд гагнах гүйдлийг тогтоолоо. Өнөөдрийн хичээл хамт хэлсэн хүүхдүүдэд баярлалаа.